За энэ бас нэлээд чухал хууль юм аа. Олон жил яригдсан шийдэх ёстой. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийхний бас гол зорилго бол төрийг бас цомхон чадварлаг болгох. За дээрэс нь бас төр дэрэг итгэх арга дэрэгдээ итгэлийг сэргээх төрийн бүтээмжийг нэмэгдүүлэх асуудал байсан. Төрийн албаа ах шарт түмэндээ одоо үйлчилж төрдөө одоо чин шударга зүтгэснийхээ төлөө зүтгэх одоо эрхэм зорилгоо ухамсарлаж төрийн ажил үүргийг гүйцэтгэхдээ хуулиар тогтоосон ёс зүйн хэм хэмжээг чандлан биелүүлэх үнд цүүлс соёлыг төлөвшүүлж төрөө дээдлэх ард түмний итгэлийг бэхжүүлэхэд энэ хуулийн зорилго орсон гэж байна. Тэгээ ёс зүйн асуудал цаа төрийн бүтээмжийн асуудал байна гэмээр төрийн төгжрлийн асуудал. Анх одоо ажил томилогдохдоо төр ард түмнийхээ төлөө ёстой хоёр гүйцэтгэлээр зүтгэнэ. Над шиг мэдлэгтэй боловсролтой чадвартай хүн байхгүй гэдэг ажил томилогддог. А томилогдсон хойноо хүн суртал гаргадаг, шан харамж авдаг. Ард иргэдээ дарамтлалдаг, чирэгдүүлдэг. Би төрийн албаагч, надад таа бүхэн бүхэлдэх ёстой гэдэг хандлага гаргадаг. Ийм л төртөө болчиход байгаа юм л төрийн албаагчтай болчиход байгаа. Анх одоо ярьж байсан тийм үү, хоёр гүйс сэтгэлээр зүтгэнэ гэсэн хайчч юу. Би ч одоо тийм ард түмэлээ зүтгэх үүрэгтэй хүн шиг одоо үүрэг хариуцлага ухамсар ажиллах ёстой. Тэгээ үүнээсээ болоод үндсэндээ төрийн бүтээмж гэдэг асуудал байхгүй болсон. Цагаа бүртгүүлээ цалин авдаг болсон. Төр мөн олон данхар, улам том, улам нүсэр болсон. Төрийн гарч байгаа бодлого шийдвэр амьдрал дээр ард иргэдэд наалддаг уу? Ийм л болчиход байгаа юм л дээ. Тэгээ энэ хууль батлагдсанаар одоо энэ асуудал маань одоо хэрхэн яаж шийдэгч чадах юм бэ? Хэн шийдэгч чадах юм бэ? Энэ дээр нэг тодорхой хариулт авмаар байна. Төрийн төгжрөл хэрхэн яаж алга болох вэ? Энэ данхар төр маань одоо цомхон болж чадах уу? Төрийн бүтээмж нэмэгдэж чадах уу? А төрийн албаа агч нар маань төр ард түмний хөдөл хоёр гүйцэтгэлээр үнэн шударгаар одоо хөнгөн шуурхаа ард иргэдийн хөдөл ажиллаж чаддаг болох уу? Энийг л бид нар шийдвэр байна л да. За нөгөө талаас дахиад нэг асуудал. Цагаа бүртгүүлээ цалингаа аваад хүн болгонд тийм үү та мундаг хүн та сайн хүн би анхаарна гэдэг бөөрөнгө хийлээд нэг сайхан бөөрөнгө хийрсэн. Аа ойлголоо. Аа мэдлээ. Аа болголоо. Аа хийнэ хийнэ. Гэ сууж идэх хүмүүс. Ямар ч одоо гараас нь юм гардаггүй. Аа ийм хүмүүс байдаг. Аа нөгөө талдаа юу гэдэг шударга бас тийм зарчимч. Асуудлаа үнэн шударгаар нь хэлээд тийм үү таалагдах таалагдахгүй. Одоо асуудал үүсдэг. Ажлын бүтээмж гардаг. Ааш цан одоо муутай гэж ярьдаг шүү дээ бид нар бас. Ийм хүмүүс байдаг. Гэтэл одоо юу гэдэг ааш муутай гэдэг хүмүүсээс нь юм гараад идэг. Аа тэр нь илүү одоо ажлаа сэтгэлээсээ хийгээд байдаг. А гэтэл юу ч хийдэггүй нэг сайхан бөөрөнгө хүн суугаад байдаг. А тэр нь бол одоо ерөөсөө тийм үү. Айгүй мундах хүн шиг харагдаад айсаад айцсайтай хүн шиг байгаад байдаг. Гараас нь юу ч гардаггүй. Энийг одоо ихэнх яаж залгах юм бэ? Энэ одоо аль нь ёс зүйтэй хүн бэ одоо таа бүгдээ одоо хуй санаа шиг үзэж байгаа. Бас нэг зарчимч одоо шударга тийм үү илт одоо асуудал айхгүй ичгүй хилчдэг шүүмжилчдэг ийм хүмүүс нь ёс зүйтэй хүн болох уу? А эсвэл хүн болгонд тал зассан бөөрөнгө хэлсэн таны зөвчтэй гэсэн тийм үү цаг нөхцөөс нь цаг бүртгүүлсэн ийм одоо тийм үү бөөрөнгө хүмүүс нь одоо ёс зүйтэй хүн үү энэ хуулийн дээр одоо ямар хуу байдлаар томьёо тодорхойлж байгаа вэ энийг бас хуйсаар хариулж өгөөч за батман мөгийн батэрд нэг шүү хууль санаачлагч аа баярлаа бямсэгтшүүний асуултанд хариулъя Таны асууж байгаатай санал нэг байгаа. Үнэхээр одоо энэ сүүлийн 30 жилийн хугацаанд төрийн албанд нийтлгээр нь хэлж байгаа юм биш үү? Одоо яг тантай бол санал нэг байгаа. Үнэхээр одоо төрийн хүн суртал, цаашлуулал, авилгал, ашиг сонирхлын зөрчил, төрийн албаны чанар хүртээ амж, төргийн шуурхай, үйлчилгээ. За цаашлах юм бол төрийн алба сонгуула сонгуулийн хугацаанд л данхаагаал бүтцэн нэмэгдээл байгаа энэ асуудлууд байгаа энтэй санал нэг байгаа энийг төрийн албаа агчийн ёс зүйн тухай хуулиар бол да мэдээж та мэдж байгаа бүрэн хэмжээнд шийдвэрлэх болцоогүй гэхдээ энэ нэг тодорхой нөхцөлийг бүрдүүлэх ялангуяа харьцаа хандлага зан чанар төлөв ажилдаа эзэн болох эн ёс зүйн зөрчилтэй холбоотой ёс зүйн хандлагатай холбоотой энэ ёс зүйн зөрчлөөс урьдсан сэргийлэх
соёнгөгөр үл хичгэлийн энэ томоохон одоо суур хуйл болно гэж бид үзэж байгаа. Бидрийн өмнө дулгамж байгаа төрийн албанд дулгамжж байгаа энэ олон бэрхшээлийг давхын тулд олон хууль эрх зүйн зохицуулалт бодлого шийдвэр гаргаж хэрэгжүүлэх шаардлагатай. Үүний нэг одоо тодорхой илрэл бол одоо яригдчихж байгаа үндсэн хуулийн асуудал бас энд хамаарагдана. Бид нар 2019 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн үндсэн одоо үйл агуулга бол энэрүүл чиглэж байгаа. Энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт батлагдсантай холбоотойгоор дагаж гарах олон хууль шийдвэрүүд бий. Эхнээс нь их хурл батлаад ингээд явж байгаа. Энэ бол цогцоор нь шийдэх асуудал. А таны асууж байгаа айш авир муутай. Тэгтээ бас ажиллаас гараас нь юм гардаг. А нэг хэсэг нь бол ямар ч итгэхгүй цагаа бүрдгүүлсэн ажлын бүтэмж муутай. Энэ хоёрын зааг ялгаа. Үүн дээр одоо холбогдох хууль журам ажилд хариуцж байгаа эрх хүүхэд албан тушаалтан хамт олонны зүгээс энэ зөвхөн холон асуудлууд бий. Бид нар бол энэ хуулиар ерөөсөө одоо улсын хэмжээнд 1100 гарав одоо ёс зүйн зөвлөлүүд ажиллаж байгаа. Энэ ёс зүйн зөрчил, энэ тавигдах шаардлага, нийтлэг хэм хэмжээ энэ юмнуудыг одоо нэгдсэн нэг одоо нэг мөр ойлголттой болоё гэдэг ийм шаардлага байна. Тэгэхээр зэрэг энд бол одоо төрийн албан хаагчийн эрхэмлэх үндэс зүйс ёс зүйн нийтлэг хэмжээ шаардлага гэдэг бүгэлүүтэн одоо 2 дугаар бүлэг дээр заагаад өгсөн. Энэ ямар одоо шаардлагыг сахиж биелүүлэх вэ? Ямар харьцаа хандлага зан чанарыг баримтлж ажиллах вэ? Бүгдийг нь одоо энд оруулаад өгсөн байгаа. Тэгэхээр зэрэг энэ хэмжээ шаардлага энэ хязгаараас давхгүй л байх хэрэгтэй. Тэр ажиллаа бүтээхэд тул үйл ажиллагаанд ажилдаа баримтлах тэр их хэмжээг л давхгүй л байх хэрэгтэй. Аль нэг хэмжээгээр давсан юм байх юм бол ёс зүйн зөрчлийн тухай асуудал яригдчих эхлэх болно гэж ингэж л одоо ойл санаачлагч нь үзэж байгаа гэдэг хэлий. За 23 төрийн албан зөвлөлийн дарга хариулна. За тэрний өмнө зочид танилцуулъя. За асуулт хариултын цаг явж байгаа донч. За улсын хурлын гишүүн Цэдэн Домбын Цэрэн Бондцог Балжин Ямын Баяр Цахан нарын урилгаар Завхан аймгийн Улаастай сумын ерхий боловсруулалтын сургуулийн 1991 оны төгсөгчдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцуулъя. За тэгээ оны төгсөгчдөө улсын хурлын гишүүдийн нэрийн өмнөөс энэ учирсан эргэж учирсан энэ өчмөд энэ төхөр дурсамж баяраар дүүрэн өнгөрүүлэхийг хүсэн ерөө. Төрлөх сургууль багш нар найз нөхдөө төрлөх сургууль найз нөхөд үеийнхнийгаа эргэн дурсаж уулздаг ийм сайхан уламжлал манай уламжлал боловсролын соёлуудын нэг. Тэгээ та бүхэндээ эргэн дурссан уулзалт чинь дурсамж дүүрэн байхыг хүсэн ерөө. За Баатар зэрэг Болдонгийн Баатар зэрэг дээр харъя. 93. За. Иргэн гүшүүн бямц хөтлөгчөний асуултанд хариулъя. За. Зарим төрлийн албаа хаагчд үнэхэрийн иргэдэд хүн суртал үүсгдэг, хүлээлгэн чирэгдүүлдэг, бухимдуулдаг, тгээ цогсохгүй бүр иргэдүүгийн хүргэдэг ийм үзэгдлүүд байгаа. Үүнтэй холбоотойгоор соён гэгэрүүлэх үйл ажиллагаа, төрийн албаны тухай хуулийн дагуу үйл ажиллагаанууд явагдсан. Зарим тоонууд бол та хэд дээр танилцуулагдсан. Танилцуулган дээр байгаа тооноос өөр байгаа. Ахиц дэвшил хөгжүүлт хийгдж байгаа. Зарим тоо бол 20 оны манай тайлан дээр үндэссэн тоонууд байгаа. Өнөөдөр хэд нэг жилийн дотор 1517 ёс зүйн зөвлөл шинээр байгуулагдсан. Яг өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд 2711 ёс зүйн одоо зөвлөл ажиллаж байгаа. Эдгээр зөвлөл ажилласны үр дүнд зарим ажлын бол эхлэлүүд харагдчихаа. Гэхдээ саяын одоо төрдсөн зөрчлүүд бол байсаар байна. Жишээ нь одоо
20 онд 1422 зөрчил гарч байсаа ёс зүйтэй холбоотой зөвхөн. Энэ оны хувьд бол 21 онд 4419 зөрчил гарсан. Харьцангуй буурчгаа. Энэ нь ер нь одоо ёс зүйтэй холбоотой асуудал анхаарлын төвд байгаад энийг хэрэгжүүлэх чиглэлээр хийгдэж байгаа ажилтай холбоотой гэж үзэж байгаа. Олон удаагийн давтамжтай судалгаагаар 2017 оны одоо зөвшөлтсөх санал асуулгын судалгаанаас хойш болвол ер нь төрийн албаа хаагчдын ёс зүйтэй холбоотой, хариуцлага сахилгатай холбоотой, хүн сурталтай холбоотой таны хэлээд байгаа зүйл судалгаагаар нотлогддгоо. Энэ бол одоо 89.7-оос 94.5% хүртэлх нь бол энэ төрийн албаа хаагчдынхаа зарим албаа хаагчдынхаа ёс зүг сайжруулаач ээ. Хариуцлага сахилгыг сайжруулаач ээ гэдэг ийм зүйлүүд байгаа учраас энэ харилцааг зохицуулахад төрийн албаа хаагчийн ёс зүйн хууль чухал үүрэгтэй гэж үзэж байгаамаа. Ингэснээр одоо шин сэргэлтийн бодлогыг хэрэгжүүлэх, сэргэлтийн хэрэгжүүлэхэд одоо төрийн бүтээмжийг нэмэгдүүлэхтэй холбоотой зүйлүүдээр ахиц дэвшил гарна. Санхүүжүүлэлт шаардахгүйгээр, хөрөнгө оруулалт шаардахгүйгээр хийгдэж болох ажил бол энэ ёс зүйн асуудал юм байна гэдэг дээр бид нар сүүлийн 3 жил үзэж байна. Ингээд одоо зарим акц төвчлүүд гарч байгаа. Сүүлийн одоо өнгөрсөн 7 хоногт хэд Бат Эрдэнэ дарга оролцсон, байнгын хорооны дарга оролцсон, сангийн яам дээр 6 одоо яамдын ёс зүйн сургалтууд бол явагдсан. Ер нь бид 3 зүйлүүдийг тоглолтын дүрм дээр тодтгож хэлж байгаа. Нэгдүгээрт нь энэ иргэдэг хуурдаг байдлаа зогсоо. Хоёрдугаарт нь иргэдэд хутлаа хэлдэг байдлаа зогсоо. Төрөөс хулгай хийдэг байдлаа зогсоо гэдэг. Ер нь бол ёс зүйн харилцааг зохицуулахад дээдлэл нь 9 гол асуудал дээр анхаарал хандуулдаг юм байлээ. Тэгээд таны одоо асуултаа санал нэг байгаа. За баярлалаа. За бимчгт шүүнийг мэдэ тодруулъя. Тэр хууль зөрчдөг хулгай хийдэг төрийн албаагч нар бол хуулийнхаа дагуу бас хариуцлага хүлээнэ. А гэтэл хууль зөрчснөөр зөрчөөгөө тийм үү? Бисаа хэллээ шүү дээ. Бөөрөнгө хөлөө сууждаг, сайн хаашлаа сууждаг. Гараас нь юу ч гардаггүй. Цагаа бүртгүүлэл цалингаа авч идэг. Ямар ч бүтээмж байхгүй. Энэ хүмүүс энэ хууль батлагдсанаар хэр зэрэг бүтээмжтэй хариуцлагатай тийм үү? Санаачлалтаа сэтгэлтэй болох юм бэ ажилдаа? Яаж? Хоёрдугаарт нь ажлаа сайн хийдэг, бүтээмж ихтэй, ааш муута. Энэ хүмүүсийн одоо ааш нь яаж засагдах вэ? Бүтээмж нь яаж нэмэгдэх вэ? Өөрөөр хэлэх юм бол энэ хууль батлагдсанаараа төрийн бүтээмж нэмэгдэх үү? Төрийн төгжрэл алга болох уу? Төрийн албаагчдын хүнд суртал, ажилтаа хайнга хариуцлагагүй сэтгэлгүй ханддаг хандлага хэрхэн яаж өөрчлөгдөх вэ? Энийг л бид нар хийж чадах юм бол аягүй чухал байгаа юм л та. Тийм болохоор энэ хуулийн зорилго ийм л байх хэвээр. Яг тодорхой ийм үр дүнгууд энэ хууль батлагдаж гарснараа ийм одоо ач холбогдолтой болно. Ийм үр дүнгууд гарнаа гэдгийг тодорхой яг өнөөдөр ямар байгаа, ирээдүйд одоо энэ хууль батлагдсан ямар байна. А 92. Батан цагийн өдрч л үү? Төрийн албан зөвлөлийн гишүүн. За баярлалаа. Төрийн албан зөвлөлийн гишүүн. Өдрч л үү? Эрхэм гишүүний тодруулаад байгаа энэ асуудал бол зайлшгүй одоо байгаа асуудлаа. Тэгэхээр ёс зүйн хуультай болсноор бид нар одоо энэ ажлаа хийдгүү цагаа бүртгүүлчээ цалингаа аваад явж байдаг улсуудын хандлаганд өөрчлөлт орох уу гэж асууж байна. Тэгээд хүнийх нь ухамсар дээшилтсэн ёс зүйн өөрийнхөө одоо энэ нийгэмд гүйцэтгэх үүрэг хүлээг хариуцлагаа ойлгоцсон нийгэм нь хөгжөдсөн, хүн нь хөгжөдсөн гадаад орны туршлагыг харахаар энэ Японы баримтлагдаг ёс зүйтэй хүнд албан тушаал өгөө гэдэг энэ философ хэрэгжээд явах юм болов гэж харж байгаа. За бадарчин жагалмаа гэж байна.